оюуны дараа улсын хурлын гишүүдээ та бүхэн энэ өдрийн ямар амгалан айлтгая. Монгол улсын засгийн газар Азийн хөгжлийн банк хоорондын хамтын ажиллагааны хүрээнд уур амьсгалын өөрчлөлт төсвөртэй тогтвортой мад аж ахуйг хөгжүүлэх төслийг Азийн хөгжлийн банкны 30 сая долларын хөнгөлөлттэй зээлийн их хүсвэрээр хэрэгжүүлэхээр төлөвлөсөн болно. Төслийг хэрэгжүүлснээр вэлчээрийг хамгаалах, даас ачааллыг бууруулах замаар вэлчээрийн менежмент, малын үржил эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулж, зүргийн бүтцийг бүрдүүлэх, мал аж ахуйн салбарын бүтээмжийг нэмэгдүүлэх, нэмэгдүүлэх өртгийн сүлжээг хөгжүүлэх, байгалийн гамшигт өртөмхий байдлыг бууруулах зэрэг ачаал бүтэлтэй. Мөн Монгол улсын засгийн гадраас ойрын хугацаанд авч хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийн үйл ажиллагаатаа нийлж байгаа тул уйлдуулж махны экспортыг нэмэгдүүлэх зорилгоо эрүүл ус байгуулж уур амьсгалын өөрчлөлт дасан зохицсон мал аж ахуйн үйлдвэрлэл эрхэлж малын бэлчээр тэжээл усан хангамжийг сайжруулах зохистой ажиллах ашиглах арга хэмжээг үе шатаа хэрэгжүүлж малын эрүүл мэндийг хамгаалж уламжт бэлчээрийн мал сүргийн эдийн засгийн хэрэглэлийг эрчимжүүлж өсвөр малыг богино хугацаанд эрчимтэй шахан бордож гарал үүсэл тодорхой олон улсын мал эмнэлгийн шаардлага хангасан мах махан бүтээгдэхүүнийг тогтвортой үйлдвэрлэж экспортыг нэмэгдүүлж Монгол малын махны үн цэнийг өсгөнө. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр дараах үр дүн гарна. Үүнд малын халдварт болон гоц халдварт өвчнөөс өрсөн сэргийлж малын өвчингүй эрүүл бүс бий болно. Бэлчээрийн Монгол малын мах махан бүтээгдэхүүн үн цэнийг өсгөж үйлдвэрлэл тогтвортой явагдана. Олон улсын эрүүл ахуйн шаардлага хангасан мах махан бүтээгдэхүүний экспортыг тогтвортой явуулах боломжийг бүрдүүлнэ. Мал сүргийн тооны хэт өсөлтийг бууруулж, бэлчээрийн даас ачааллыг багасгах тэжээлийн нөөцийг сайжруулна. Бүс нутагт ажлын байр нэмэгдүүлж, малчдын орлогыг өсгөнө. Азийн хөгжлийн банктай байгуулах зээлийн гэрээнүүд нь Монгол улсын олон улсын гэрээний тухай хуулийн 812 заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын их хурлаар заавал сойрхон батлуулах шаардлагатай юм а. Зээлийн хэлэлцээрт гарын үсэг зурх асуудлыг хилцсэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За, боловсруулан сайдад баярлалаа.